За энэ хуулийн утга агуулгын нэр бол бас чухал хууль байна л да. Мал амьтны гаралтай түүхэдийг хилээр нэвтрүүлэх оролт гарах тухай. За тэгээд энэ хуулийн агуулгыг бас ингээд эргүүлээ харахлаар явсаар байгаад энэ 20 цэрийн зөвшөөрлийг хэн нөх юм бэ гэдэг нэг юм асуудал руу яваад, цагааны ажил руу яваад орчих шиг болох юм. Энэ гайл нь авах юм уу? Хөдөөж хуй яамны зөвшөөрлийг авах юм уу? Яг л одоо манай бүх хуйлуудныг ийм л юм бодвол гой ганган нэртэй явсаар утгаа агуулга гэж нэг лаг лаг юм явж байгаа сүйд нь хэн нэлүү эрх мэдлээ, хэн нэлүү зөвшөөрөл өгдөг эрх мэдлийг хэн авах юм бэ гэдэг нэг ийм л зүйл рүү л очиад орчихчихдаг. Хэн дарга нь илүү эрх мэдэлтэй байх юм бэ гэдэг. Яг одоо энэний цаана хөжихугаас өнөөдрийн бодит байдал Монголын хөдөө аж ахуй за хүнстэй бүр нийлүүлээд одоо магадгүй би нарийн тухай мэдэхгүй байна. Өсрөөд нэг 100 сая долларын л экспорт хийж байгаа бох. 70 сая малтай, 5 сая өхөр одоо юу ч хэлээ ингээ баах тоол бол 100 сая долларын л экспорт өсгөөд хэлэхэд а дэлхийн бусад улс орнуудад эрчимдсэн энэ аж ахуй энийг хэрвээ эдийн засгийн бүтцгээд үзэх юм бол эндээс хэдэн 10 тэрбум долларын экспорт тэрийг дагсан орлого ашгийн тухай яриа энд явагдах хэвээр. Тэгэхээр бидний тэр төвлөрөх гол зүйл маань бас яг хаан байгаад байна. Тэр мал махны экспорт, малын экспорт, махны экспорт гэж энэ ч одоо явсаар байгаад нэг халдвар Монголын мал өвчтөө халдвартай гэдэг энэ зүйлээс л бүх зүйлийн үндэс язгуур. Тэрнээс биш энэ хэлийн зөвшөөрлийг хин өгөх бол тийм ч чухал асуудал өнөөдөр тулчсан асуудал биш л бах. Аль нэгэн лаван дууд. Гэхдээ эндээс тийм их дэвшил хөгжил дэвшлийн юм гарахгүй. Яг тэр мал эрүүлжүүлэх гэдэг ажил яг тэр маань яг хаана юм наа? Монголын махыг эрүүл гэж үзэх. Харьцангуй нэг сайн мэдээ тэр элдв янзын квот тавьдаг байсан нөхрийн махны квот гэн тэр гэдэг зүйлүүд одоо байхгүй болж байгаа юм гэж сонссон. Тэр бол одоо маш сэрг. А тэр яг үндсэн гол асуудал руугаа төвлөсөн. Бараг Монгол улсад хөдөө аж ахуй яам гэж байдаг бол тэр мал аж ахуйн салбарын бодлого гэж байдаг бол бүхий л хүчээ зөвхөн энэ түүхээ тэр мал махыгаа эрүүлжүүлэх гэдэг ганцхан зүйл рүү л бүх юмаа төвлөрүүлээд тэр бусад элдв янзын бодлого, бусад элдв янзын татаас дэмжлэг, олон янзын зүйл энийгээ бүр мөснө ойлмоор л байна. Ганцхан халдвар төвчнөөс л хамгаалах, халдвар төвчнөөс сэргийлэх, эрүүл гэдгээ олон улсад яаж батлах юм. Тэр цорын ганц бодлого ба энийг энэ л шийдэгдчихвэл бусад нь олон янзын бодлого, олон янзын ажлын байр, олон янзын зүйл Монгол улсад өнөөдөр яг үнэндээ хэрэггүй л байна шүү дээ. Тэрс маа яг хөдөө аж ахуй малчид мал дагсан эдийн засгийн тогтолцоо гэхэд одоо нэг анхны цас ороход бахан мал нь байтугай хүн тэрийгэ дагаж авсан малчин нь эндчдэг нэг ийм харгас тогтолцоог л өнцөндөө бид нэр улмал энд ямарваа нэгэн өөрчлөлтгүй ямар ч нэгэн бодлого юм болоод бодит өөрчлөлт байхгүй нэг ийм салбар л болчлоо. Үнэхээр харамсалтай энэ дэр. Тэгэхээр энэ хууль болоод энэ олон талдаар яг энэ талын бодлого үнэхээр би тийм онцлог зүйл бол эндээс харсангүй. Заргааны байгууллагыг зөвшөөрөл өгдөг байгууллагыг хэн авах гэж байгаа юм бэ гэдэг л зүйл одоо энэ хуулийн өөрчлөлтийн гол зүйл юм байна. Яг л манай уламжлалт байдаг хуулиуд хилцэгдэх хуулиудын л олон л жишээний нэг ийм л зүйл харагдаж байна. Тэгэхээр гол яг одоо тэр мал эрүүлжүүлэх гэдэг зүйл дээр энэ бодлогын яг ямар шинчилсэн өөрчлөлтүүд гарсан бэ? Тэр хамгаалтын бүсгэл одоо бид нар баах юм ярьдаг хамгаалтын зоон гэхэл баах юм ярьдаг. Үндэ ямар ч бодит хөгжил дэвшил, бодит өөрчлөлт үрдүн байхгүй л байгаа шүү дээ. Яг эцсийн үрдүн одоо байхгүй, акс дэвшил байхгүй л ийм л нөхцөл байдалтай байна. За ерөнхийдөө санал хэлээ. Хариулах юм. За, ажлын хэсгийн халагч Жадамбай Батард нь харуулъя. За, хөрөлийн гишүүд энэ малын эрүүл мэндтэй холбоотой асуудлыг ярьж байгаа санаа зовж байгаа бас ойлгож байгаа. Бид харин эсэргээр ахиз дэвшил гарах гэж энэ нэг процессын алдаанууд ил засаад байгаа юм шүү дээ. Цогтөрөл гишүүнэ. Одоо Тесо компаниас гаргаж байгаа одоо бараа бүтээгдэхүүнүүд байж байна. Өөрөөр хэлбэл яг энэ гадаа бид нар үүдэн дууж байгаа арц байна. Энэ арцсан дотор орн амин дэмүүд ашигтай бактери одоо юу гэдгийг энэ бүтээгдэхүүний чанарыг хэн хамгийн сайн тодорхойлж чадах вэ? Танай компани танаах л тодорхойлж чадна шүү дээ. Тэс хөндлөнгөөс одоо би эндээс тодорхойлж чадахгүй шүү. Та нар орц найрлага нь ямар байх юм? Яаж бүтээсэн? Ямар гарал үүсэлтэй юм? Хаанаас ямар бүтээгдэхүүнээ ямар үнэтэй нь холиод хийсэн гэдэг бүх одоо магадлал энэ бүх
одоо гэрчилгээг бол та нар хамгийн сайн гаргаж өгөх байхгүй да. Энийг л яриад байгаа. Түүнээс биш одоо таны өмнөөс хэн нэгэн очоод хийгээд байна уу? Хэн нэгэн гэрчилгээ гаргаж өгөөд байна уу гэдэг асуудал бол энэ чинь чанарын хувьд бол өөр асуудал байхгүй. Яг энтэй холбоотойгоор тэр малын өвчин ямар вакцин хийсэн, ямар одоо үржүүлэг хийсэн, ямар нөхцөл үржүүлсэн, ямар нөхцөл малгай хийсэн. Энэ чинь ингээд бүх нядалгаанд орон ортолоо бүх асуудал чинь малын мал амьтны эрүүл мэндийн асуудал хариуцсан төрийн захиргааны төв байгууллага буюу босоо удирдлагаараа доошоо одоо суман дээр байгаа малын эмч хүртлээ энэ босоо удирдлага чинь энэ бүх хариуцлагыг хариуцж байгаа шүү дээ. А тэгчээд яг энэ махан гадагшаага экспортод гарах хэр шал хондоо байгууллага хурж ирээд гэрчилгээ өгчихөж байгаа байхгүй. Энэ одоо мал эрүүл юм аа гэдэг гэрчилгээ өгчихөж байгаа байхгүй. Тэгэхээр гадныхын чиг гад дэж яагаад энэ тэгвэл болор чулууны гар үсэгтэй гэрчилгээ байхгүй байгаа юм бэ? Энэ бол асуудлыг эрүүл байгаа малынхын эрүүл мэндийг хариуцж байгаа болор чулуун болон болор чулууны одоо удирдлаганд ажиллаж байгаа энийг хадсан хүмүүсийн гар үсэгтэй гэрчилгээ байх хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Энэ л асуудал юм. А ганцхан гайл дээр бол тэр хяндаг шалтгаалдаг асуудал нь бол саяны тэр гэрчилгээ болон бусад одоо сертификат бүх зүйлүүдийг үндэслээд үзлэг шинжилгээг хийгээд яв гэж явна. Цааш тааш явна. Түүнээс болорч чулууны энэ яамныхан гүйж очиод хил гайл дээр очиод зогсоод байх асуудал биш юм бол. За одоо хэрэг шин асуулт асуусны дараа салралт явагдана. Нийтээ 32 зарчим зөрөөтэй санал байна. За. За, Гомбилтогийн мөхцөс гişүн асуултаа сууя. За, гişүү танхимдаа очроо.